намайг ингэж хоолгүй зовоож яхаа аваа гэвч. Чи чи яач вэ? Чи яа? Ээж аавд минь намайг сурч боловсрч байгаад үгсэн гэж хэлээрээ. Битгий өлсөд цангаж өгсөн гэж хэлээрээ. Эцсийн цахаас миний хайрцгийг бичээнээр хийгээрээ. Бийг минь хадгаар биш пүнтүүдээр ороогоор толгоо дор минь атар далах дэвлүүлж нутгийн минь зүг биш сургуулийн гуанзны зүг рүү эргүүлээрээ. Шороогоор биш үзмээр булаарай. Чулуу нэм минь оронд ястаг тавиад үзмээр баяр магнай 1985 оноос 2007 он гэж бичээрээ. Магнай! Магнай! Найц минь үшишигээ явчлаа гэж юу? Чаус! Би чамаг тэр хиймээ ангийн оюутуудын хоолыг битгий хулгаалаа гэж хэлээ мэт дээ. Тэд нар чинь хоолноо янз бүрийн бодисны имждэг юм шттэ Магнай! Биш найц минь! Би чинь амьдралынхаа хүсэл зорилт хүрэхгүйгээр явчлаа гэж юу? Чиний туулийн хүсэл чинь пицца идэх байсан шүү дээ. Найз минь ээ. Пицца. Чи юу вэ? Йоо, та та тоглож яах вэ? Яасан? Хит өнөг хоолгүй. Йоо, та уусаар идэх нэрэ. Толгой өргөд унчих гээд байна. Энэ зургийг мөргө хараад тэгээд сэтгэл сэргэхгүй нөө. Хоол юм чи яаж идэх сэргэд юм бэ? Нэр яг хөсч өгөх. Та бас на хоол идэх нэрэ. Юу? Нго го. Хапа. Сайн уу? Барай юу? Хэм бэ тагда. Барай л штэ. Алуу гацсан бачи цаг нагт ирж ийл та. За юу байна ой? За сайн уу? Танжин уу? Удаа бид бодлоо гэж үзэж тачи юу? За соо байна соо. Умаараа сайнч. За сайнчах юу та наа хийж. За танаа хуучтай ой. Манаах ой. Гэ? Хуучтай ой. Өөр юу байна? Танаа бүгд дээр Аа бид чи ажилла хийж байгаа юм хуучин даа. Хуучин. Чи хуучин сургууль дээр сурч байгаа үсрэл өөр гал болчих юу? Юус аа тагтахгүй болчих чи. Өөр сайн сайхан юм. Хэлтэ. За. Би яг төсгөл одоо ингэж нэг шалтгаан болдаг гэдэг нь хуучин хуучин даа. Хуучин даа. Өөр хинлээ. Аа чи юу вэ? Тамгүй гэдэг гарах чи юм. Хинлээ. Оо хуучин дэртэг байгаа үстэ тий. Аа хуучин. За за. Өөр юм аа. За. Уучлаа таньжгаараа. Хичнээн ч олж уусан ч бас нэг ингэж мэддэ устай явна тийм. За за баяртай. Юу вэ за? За тийм дараа мэдээг зөрөөтэй байгаад маата хурамч нь ухаа байчих ёш. За. За яа, чадуу. Яг мяа авлаа газар байна тий. Оо, саяхан үсээ явчихсан мэдхгүй бас. За яг уу. Ахад юм дүрэн үү? Байгаа мó. Яс. Үстэй үстэй. Хош байнана. Нац хаа бод тань тачи. Хамаа арстай чи мэдчихэж өвш. Оо. Уучлаарай энэ бид нэр жоо ажилтай байна л да тэр яриад. Бид солио хараад чи нат хонгоолох. Атахо атахо ям соёлгүй мэт тас. Бидтэй штэ. Чи сумш хач чи яси туу батерэг чи. Чи ясич чи чи орчин хаалга цайд цайд чир олгохгүй чи мөнгө өг чи чи мөнгө өг чи мөнгө өг чи та юу сүртэй юм бэ чи сүртэй аль яри чи ахрын төвчөнд дэр авчид би танд хилээ үзтээ чи болоод өг тэр ах чи айл нодин жил 22-ын төвчөнд дэр ирсэн заяо тэр машин нэмтэрсээ тэнд байгаад байгаа чи оо тэгдэгс бүр бутлан чи тэнд чи өдрөөд энэ ба өгөлдө чи яасан гүлийс өгөштэй өгөлдө чи ясич туу багерат юм чи Чог зүгээр гоё ярилц. Чи солиороо чи юу юм чи? Би юу зүгээр бас тусч дэмждэг хүн л байна л да. Туслаж дэмждэг ээ. За энэ ингэсэн. Яс яс яс. Энэ ингэсэн. Би төүцний хүн. Би дүүд ба хоёр төс ажилладаг. За. Нэг төс нь эхлээд гүлээс шаараасаа шатцсан. Энэ ингэсэн баггүй. Жилийн дотор заа юу? 365 оног 365 талх аваа 365 бэлэг гом аваад идсэн байгаа юм шиг. Ста бүлий өгөөч чи мөнгөө. Дээрээс нь заа 365 удаа гар утсруу ярьж гар утсруу яриад яг чи гэрлүү яриач хүрээ чи. Яш. Яг л үтгэх юм би.
гэсэн. Тэр хоёрыг сүнгээд гаргачихад таны утсаар би ярил хэрэг хүн. Та үнэхээр энэ зургийг үзэлдэ. Эвээ минь ээж их дүн. Эвээ минь хааны хуй бурдхан гэдэг. Ядчихт гурлаа ямарч адилхан битээ. Юу вэ? Гадагийн зург байж тээ. Хош, хош, хош. Хош. Энд чи гадагийн зург энэ ингэдэг байхгүй юм байна шүү дээ. Чи яасан ичдэггүй мэ чи? Өгөөд чи мөнгөө. Ади өгөө өгөө. Энэ мөнгө зург байна. Энэ чад гармаа. Өөр зөвхөндөө дах шаардлага байхгүй заяа. Энэ бүгд айхтар чих мөнгө биш үү? Дэмэ зүгээр сайхан ярилцсан юм чи. Зарчмын хүднээс ярилцсан энэ чинь тооцоо моцыг нарийн гараар асуу. Яриад ахын байхгүй, яриад ахын байхгүй. Тэр мөнгө аваад ирэх. Надаас асуух нь юу вэ? Энд асуудаг хүнээс. Хаа чадамжлал нь гээсээ чи. Хөөх. Чи хоолсад ямар гэж бат Үгүй нүдээ хараа. Янцаг. За донгосоод яг биш. Хөө бичт та бурхны мэлми вирус ийм үтө харж байгаа юм. За бал. Үгүй тий уруулыг хараач ээ. Юу уур жалаваа гэх уруул байна чи. Цайхан инээмсэглэ зантан сагаан шүдэ гаргаад ичнэ. Тий. Ийм ус нүд чүссэн. Ястад их цогцлон бүрдэн гэж яах вэ? Бала юм яриад ах юм да. Тэр таны насан дээрээс л таныг авалсгачна. Хүшээ нэг юм. Бала юм би. Үчмээр юм за. Цалуух тийм таны хэрүүлдэг юм. Ойлгомжтой. Биш таныг авалсгачна. Гэхдээ би ойлаа билээ олоо идээ сайхан сууж байхгүй. Чи үгээд ам чи мөнгө өгч чи. Орцсон байж тээ. Орцсон байж тээ. Энэ ингэдэж штэ. Айгу балиа штэ чи. Хүүхдэ чи мөнгө. Хүүхдэ хүүхдэ тэгээ яах вэ? Аюутан уу? Аюутан. Тавч. Хийсэн цагаан царайтай өхөлбөр нүдтэй хүн болгоноос хоол ий өрөвдөлтөд царайслангүй хүмүүс хань хинч тоохгүй хүмүүс болгосон алгасан тэр бүхэнд өсөх болгонд ихэн сэтгэл өнгөрч байгаа энэ хань иймэрхүү царайтай сууж ингээ та боддоо бид нэг ааш муу таваар гэдэг зодно зодгоч янгнэж өвдөх болгондоо тэр ий чиг юм Тэр хөсө хараагүйчсэн мэдгүйчсэн. Сэтгэл дотроо тэрний үсгийг мэдэрч байна. Мэдэрч байна. Их үсгийн холбоо гэдэг. Энэ ертөнцийн хамгийн нандин харьцаа буюу. Өрхөнд нарчч. Сайн байна уу? Өөрөө чи сайн байна. Мөнгө төлөч. Атуу чиний ави хөө. Би атуу чи юм биш ээ. Кандидат хүн байна гэдэг. Амен. Анчин гөрөө чи. Би анчин хүн биш. Улганы хамраас тус гаргаж үтээгүү гэдэг. Миний аав дуу. Солого хоолойтой. Мөнгө төлөч. Чи нөгөө 22-ийн төвчин дээр мөнгө илж байгаа. Тэгээд би тий бодлоо яриа. Чи 22-оос өөр юм олж хэлээч. 23-ын төвчөө. Юу 23-ын төвчөө? Юу яриад байгаа чи? Юу нэг асуудал ингэ бүхэмдээ давхуу зарчмын үүдээс сайхан ярилц. Чи дуугаа бай. Чи одоо мөнгө өгөхгүй чи хадны хүн аруулаа та. Гар чи. Гараач. Би энэ ахгүй юм уу? Гэрч бодож суулсан шүү дээ. Би муутай байна. Аа чам аваатай байж. Багша. Багша. Thank you.
муу байна гэж хэнээ сонсооч юм? Яг гэдэг нь. Сургалтын төлбөрөө хизээ төлж гүцээд юм бэ? 22-ын төвчэн дээр. Хөө! Наад хада бүтэн жил ярьж байна. Өөр хэрэг олдохгүй юм аа? 23. Тийм төвчөө байхгүй! Хм. Харин ч Монголын ирээдүй. Харин ч сэхэдний төлөөлөл. Харин ч ирээдүйн боловсон хүчин. Та нарын насан дээр намайг яаж явсан гэж бодож байна? Яаж явсан? Гэр! Сургууль! Гэр! Сургууль! Гэр! Сургууль! Тэгээ болоо! Малгай цадах! Тэгэл та нар яаж юм? Эцэгхийнхээ хүсэн мөнгөөр шоудаад! Тэгээ дараа нь юу ягаад? Малгай цадах! Тэгээ дараа нь юу ягаад? Тэгээ доох тараагаад! Би доктор юм уу? Тэгээ би доктор уу! Хөө! Арайчтай та нар! Арай! Та юу ярьж байна? Чиний сургалтын төлбөрийг даа. Би та нарын сургалтын төлбөрийг дагаад тэгээд чи та... Юу ярьж байна түрүү? А тийм! Та нар ийм байж байгаа улсныг нь яаж хөгжнө гэж бодож байна? Ай! Яаж хөгжнө? Яаж хөгжнө? Маргааш гэхэд сургалтын төлбөрөө төлөхгүй бол энэ сургуулийн босгоор шагаан гэж бүүгээр дээ! Мэдв! Малгай бас! Надад мөнгө хайрлаач. Маа баяр магнаа. Баярлаа бурхан багшаа. Наад үзлийг чи ингээ таны өрийг өгсөн шүү, өргөө болсон шүү. Бурхан минь яг хайтал бүрийн мөнгө хайрлаа. Маа баяр магнаа. Чи хит ороод ирчихсэн юм. За ясаа. Ха? Яасан би сэтгэл санаа ямар байна? Моо. За. Сайн дикаа очиж, баахан гашгачаад. Сургалтын төлбөр өгөхгүй, магаашгүй сургуулаас нэг мөсөн зайлаар гинэ. Декано. Цац. Хөөе юу? Стрессээ тал. Ганцаас би юу юм чинь аа? Мөнгө байгаа юм уу?
Ай. Яса. Ирчинаа. Үчидэг ийм их байдлаа яхих чигтэй уушааш ирдлэр үлдээх олон модод гоё бай. За. Та дуурайд зү сонсдоо. Аньо. Аха, чи саньо. Аха. Би секси харагдчихин мө. Явахчаа, явахчаа, явахчаа. Чао. Би чамда хайртай шүү. Сайн байна уу? Та өрөөний үлчилгээ авахгүй зү? Уучлаарай. Та хүн хүлээж байгаа маа да. Аха. Уучлаарай. Танд миний төсөл ширэггүй зү? Аха, үгүй. Үгүй. Би танд хувийн зүйлсийг туслахд бэлэн шүү. Аль сайхан бидээ бүсгүй юм аа? Опас, нэрлгүй сарнаах нэ. Болгоч. Чи одоо яах гэдэг юм чи? Чи зүгээр байгаад үгүй чи яах гэсэн юм чи? Өмнөдөр их чи би зүгээр тоглосон шүү дээ. Яах гэдэг юм бид нар чи одоо? Эхлээд тооцоогоо хийхгүй юм уу? Шуудах юм шүү. Эхлээд төлбөрөө шууд хийчих хэрэгтэй. Юу юм уу гэж болж байгаа юм? Ичи. Ямар хэцүү юм бэ? Чи өөрийг яах гэж ирсэн? Жон цайтах уу? Би ирж чадаад шүү. Тооцоо хийчихлээ. Төлбөрөө хийчихлээ. Болооч. Болооч гэдэг юм бэ? Яа болооч. Төлбөрөө хийчихлээ. Яа болооч.
дэгдэн хундган байх хэрвээ чи мод байсан боо халуун урам үнсэн байх хэрвээ чи ла байсан боо Ичи зүтгээр байсан ба Орчи зонсон дэндэн би байсан э Бадич! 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 Яна би өөрхөөр ингэчтэн сургууль гэр гэсэн ч одоо бол сургууль буудал гэр сургууль буудал шавь аваад гэр гэж сургууль байна. Анги гэж аваа. Гэхдээ өмд чинь ямар ихсэ туу яаж юм бэ? Ямар их чөтөр. Гэхдээ таа чи. Гоо гараач. Хани. Хамо. Ач. Ач. Ачаад чи. Би энэ ч хаа. Ачаад чи. Гача бач. Цорона. Ти тантат. Куй. Яаж ичдэггүй болоо надад тань. Э? Яасан ичдэггүй? Бузар болоо надад тань. Ээдэн боловсон хүчнүүд. Аюутнууд. Сэтгэлтнүүд. Бүгдээрээ. Бутара. Уудалт. Юу хийж байгаа мэ? Тааш гэсэн өөрөө буудал. Бидний юм дагсан. Дугаалаач. Ийм байхад уус сурын яаж хөгчих вэ? Тань яа? Ха? Яаж хөгчих вэ? Залуучуудаа. Ирээд үнэрээ. Наа гэж гал. Чи хэзээ хөгтэй? Та чи өөр юм өндөр. Тугаагач. Чи ястал хөгт. Чи. Миний шиг надтар ал. Яваал. Тэгээ би тэр юу яах вэ? Э? Манай сургуулийн дика. Ягаад гэвэл манай сургуулийн дэккан мөнгө төл бүр нэгтэй. Оо, дэккан. Биш юм шиг харагдаад байна тань. Дэккан. Оо! Дэккан. Та сайн байна уу дэккан аа? За. Ажил дүр нь сайн уу яа? Тийм байна. Хөө? За. Хүч тавчод лекц уншиж суучих гэсэн хүмүүс хаана явна ой? Би ардын багш юм шиг бичиж байгаад тийм цааны унаа бай. Ирэн төрөний хараад та. За зүгээр хараа. Хаан явна хөөе. А? За за. Чи юу олж ирэх юм чи? А? Би ч одоо. Ирэн дүүсэн штэ. Би бас цолоос үүсэл. Би юм үгүй тайлбар чадахгүй. Чи та бүхэн их үз. Та чи юу болоод байгааг би таамаггүй. Явж ирсэн бод амьд гэсэн үг. Анхаарал.
сайн байна. За энэ шуугаас оруулах гэж байна. За энэ юу болсон бэ? Яг энэ асуудал өөрөө ярьчихгүй. Шавьыг ангиж байгаа багшиг дүнхээр мэдхгүй. Яг энэ миний амтлал үнгээр бүрхэх юм. Үнэхээр маш харамсалтай юм болж байна. Би энэ тухай тайлбарлах над миний үг эмлэхгүй байна. Яг өөр багшаас нь бол санааг асууя гэж бодчих. За та багш нь одоо энэ яагаад энэ бие бод мод хийсэн юм болоод байгаа юм бэ? Тэгэхээр эмэлдэг. Би баарнд чөлөө цагаа зөв бол сүргүүдэд аяа би өгөө судлаа. За тэгээд яасан? Тэгсэн чинь нэг нөхөр орж ирээд санал тавьсан баггүй юу? Ямар санал тавьсан? Чи юу хийж байгаа чи яах гэж? Яг их хүн татдаг байна. Яг гадаг байна. Өө, юу? Чи яаж байна? Та яаж байна? Өө! Та яаж байна? Аа? Бууд болцсан. За, тэр тэрээс галлаа. Тэрээс авахаар үтлээ. За, хойлоо. Чок. Та хоёр папарацци гэж юу те? Үгүй. Үгүй. Ингэ чийхгүй. Надаас мөнгө ихгүй. Өнөөдөр. Яста өнөөдөр чинь мэдөө. Миний чинь хийж байгаа юм төгсгий. Залуу минь. Чамд зөнгөлье. Зургийн аппарат чад. Очи. Нашрагдиш. Яг тийм эвгүй момент энэ. Мэдөө. Хийх чадвал тул хийж. Гөх мөхийн нарсан шиг. Ингээд яг үнсэлж байгаа юм шиг ийм их зургийн аппарат үнсэлтэй. Яг чи. Аплац. Хөөс. Мага на барай гавтаа наах нь гой толтой барай гавтаа. Я тебя! Я тебя! Өксиёо оч миний буруу. Өчтөний энэ асуудал нь гэж юм болж байгаа юм ямар ч арга байхгүй шүү дээ. Миний өндөрл сүнлэждэг. Ярилцлаа чи ярилцээ л да тохирно л тоо. Гашаа зүгээр ингээд очир явлаа бүгд ойлгоцгоо л тоо. Бидний зургаа устгах чи миний гоё чи. За энэ хараа. Одоо асуудал нэг ойлгомж тус. Уулаа чиггүй ойлгоо чиггүй. Энэ өөрөө бидний ч гэсэн гэж уулаа өчнөө маргалдаг үст. Тэр сэтгэл хөдлөл. Юу ч шууд шудаа ярилц зэрэг биш. За. Шууд. Хан чамгүй бид ч болох юм байна. За. Шудаа төрчихсөн юу? Ингээ. Хараа. Юу яаж гэж? Юу яах вэ? Ингээ л хэлдэг. Бид нар таны энэ асуудлыг хэнд ч ярихгүй. Та бид нар таримуу төлчдгэр болно шүү. Бид нар. Бид л сургалт бид. 350 мянган шууд. Өрөмсөн дэв. Юу яаж хийх вэ? Юу л одоо тэгэл яах вэ гэмсэт. Таны хувь тавилын дээр оргоороо эргэл нүдний улаа болол байгаас өөр яах вэ? Тэр чинь багт л байдаг мөнгө гэдэг. Багшиг 3 4 сарын цалингийн мөнгө шиг үү. Миний нэг зүйл чи 350 мянга байтуга. Аньч та сутлуусад тэний ийм хямдхан төлөх тань ухаан байхгүй бодоцсай бод. Энэ нэг атал зүг атал зүг. Аяд тоо турпур аргалаад нэг бид мөнгө авах юм байна гэж. Аа мөнгө ч авахгүй. Хүмүүс тийх мэт нас нөхдөл. Одоо би нүд чи зүг зүг. Юу яа? Яг тэр ингээл та зүг турприйн асуудлыг арах зүндээ аргад байгаа шүү дээ. Тийм үү? Тэр зүг төрийн сангийн зэглэл нэг сурчих дээ. Болоо шүү. Аа энэ зүг энэ зүг усын усын төсөв баг таш гэхэл та тэгэл асуудал зогцоолчих. Тэгээ манай дүү чи төрөө сурчих юм чи. Маш зөвсөл. Нэг айлын хоёр хүүхдүү. Танаг үтгэлгийн тамархтаа төрөө багш нь. Мөнгө өгөхгүй багш нь тэрэж хийгээд үг. Чадах юм уу? Чадна. За. Чаа зэрэг үү? Би хөдөө чамд хэлж байгаа. Та намайг зогцоолчих уу шээ. А тэр нэг юм байхгүй. Аа за хац. Энэ асуудал яаж хийх вэ? Чи яг уу та? Яа. За. Тэгвэл энийг яах вэ? Бид баталгаа. Яаж? Хараа зүрхэндэр л. Нөгөө
Одоотой айх юм байхгүй санаа зовхоо байхгүй. Бид нэр зүгээр ам бол цойч. Наадах юм байхгүй. Орд мэн нэгтлээ. Өөр мөнгө байхгүй. Мөнгө нэмж өгөөд. Хинчилгүүд. Тогтсон юм чинь чинь санаа зовхон байхгүй шүү дээ. Заавал за нэг өнгөө юм. За. Чи сургуулийн хөөхөн юм хэлвэ. За. Инг маш ноц шүү. Агаа. Тэр бол тийж бол аа гэдэг бол цааш. Би торыг доктор доктор асуулт шүү юм яах вэ? Тэр бол өдөр яг л өгсөн юм чинь. За баяртай. Баяртай биш. Хүн хэлвэ. Аа. Хүн яаж сайн нэсэн дэкаж яаж таа. Аа. Доош юм болсон. Чи надад байхгүй юм уу? Я баруун чи. Яа ингэ дээ? Ямар төлбөр яасуулдаг вэ? Ингэ сургуудад өгсөчтэй байж. Сэрсэн юм сонсоо. Одоо ингэж амьддаг байхгүй ойлгосон уу? Ингэж амьдсан ч чаддгийн заа юм дөө. Чи чи төлөв бүрээд үхлээ. Гүй гүй. Яаж болох вэ? Ачи хөөх гэдэг. Начра. Чаачда. Үгүй төрүүлцгээ. Айл үлдээ. Талабик чи юм уу бэ? Үчир цац хоорон бидэн өгччихвээ. Би ингэж ч чиний бэлтгэл тахих юм чи. Бисэн уу чин хайруу болгож ийди. Чиний би чи гэсэн дээр нэмэр нэмэ. Үчир цац хоорон бидэн өгччихвээ. Би ингэж ч чиний бэлтгэл тахих юм чи. Сний яаж хөгжмөгдөж бат чи? Хай! Яаж хөгжмө? Яа!
найц хөтчвэй! Маргааш гэхэд сургалтын төлбөрөдөд комал энэ сургуулийн басхоор шагаан гэд бүүгар дээ! Мэдөө! Матгай бас! Бурхан минь, надад мөнгө хайрлаач. Маа баяр магнаа. Баярлаа бурхан багшаа. Наа түүснийг чи ингээд таны өрийг өгсөн шүү, өргөө болсон шүү. Бурхан минь яг хай төлбөрийн мөнгө хайрлаа. Маа баяр магнаа. Чи бид ороод ирчихсэн юм. За яс ярих нь. Яс би сэтгэл санаа ямар байна? Мом. За. Сайн дэхэ орчиж, баахан гашгачаад. Сургуултын төлбөр өгөхгүй магаш их сургуулаас нэг мөсөнд зайлаарай гинэ. Декано. Тац. Хөөе юу? Стрессээ тал. Ганцаас би юу юм чинь аа? Мөнгө байгаа мó. Эй. Яса. Ирж байна. Үчидэг юм хөө байх гэж хэлж өгдөө уушааш би эмчлэр үлдээ өнөө олон мологоо гоё бай. За. Таны дуурайд зү сонсдоо. Аньо. Аха, чи саньо. Аха. Би секси харагдчих юм уу? Авах чадвар чинь өгч. Чао. Би чамда хайртай шүү. Сайн байна уу? Та өрөөний үлчтэй авахгүй зү? Уучлаарай. Та хүн хүлээж байгаа маа да. Аха. Уучлаарай. Танд миний хүсэл ширэггүй зү? Аа, үгүй. Би танд хүвэн зүйлсийг туслахд билэн шүү. Аль сайхан бидээ бүлгүй юм аа?
Опас, нэрлгүй санаах нэ. Болгоч. Чи одоо яах гэж байгаа юм чи? Чи зүгээр байгаад үгүй шүү чи яах гэсэн юм бэ чи? Ууш тарих чи бэлгүүр тунсан шүү дээ. Яах гэж байгаа юм эдгэрч одоо. Ач. Ач. Ба? Ач орох чи. Би энэ ч гай. Ач орох чи. Ач орох чи. Ач орох чи. Цоорона. Тэ тэмцэл. Куй. Яаж ичдэггүй болоо надад тань. Э? Яасан ичдэггүй? Бузар болоо надад тань. Ээдэн боловсон хүчнүүд. Аюутнууд. Сэгэтнүүд. Бүгдээрээ. Устара! Уудалт! Юу хийж байгаа мэ? Тааш гэсэн өөрөө боо. Бидний юм дагс. Дугаа дарчих. Ийм байхад уус сурын яаж хөвчих вэ? Тамнаа. Ха? Яаж хөвчих вэ? Залуучуудаа. Ирээд үнэрээ. Наа бичээ гал. Чи хийсэн юм хөтэ. Тааш өөрөө юм өндөр. Дугаа дарчих. Чи ёстой бохогт. Чи. Миний хөрийг надтараа. Яваал. Тэгээ би тэр юу яах вэ? Хм? Манай сургуулийн дэх кан. Ундга. Яагаад юм манай сургуулийн дэх кан мөнгө төл бүр ихтэй. Оо, дэх кан. Би шимшиг хараад дараа тань. Дэх кан. Оо! Дэх кан. За сайн байна уу дэх кана? За. Ажил дүр нь сайн уу яа? Тийм байна. Хм? За хүч тавчод лекц уншиж суучих гэсэн хүмүүс хаана явна ой? Би ардын багш юм би чи хий. Ардын багш хаана явна вэ? Ирэн төрөний хараад та. За зүгээр арда. Хаана явна ой? А? За за. Чи тэ юу олж ирэх юм чи? А? Би ч одоо ирэн төрөж штэ. Би бас ч олж ирэхгүй. Би бүгд тайлбарлаж чадахгүй. Тэ та бүхэн их үз. Та чам юу олоод байгаа би таамаг. Явж ирсэн бод амьдрал гэсэн үг. Ахаалтай юм байна. Сайн байна. За энэ шуугаас уралт хийж байгаа л та. За энэ юу болсон бэ? Яг энэ асуудал өөр ярьчихгүй. Шавига ингэж байгаа бүх шиг дүнхээр мэдхгүй. Яг ирээд миний амьдрал үнгээр бүрхэх юм байна. Энэ ч маш харамсалтай юм болж байна. Би энэ тухай тайлбарлах надад миний үг эмлэхгүй байна. Яг өөр багшаас нь бол санааг асууя гэж бодчих. За та багш нь одоо энэ яагаад энэ юм бод мод хийсэн юм болоод байгаа юм бэ? Тэгэхээр юу эмлдэг? Би баарнд бас чөлөө цагаа зөв болсон үүрээд аяа би өгөө судлаа. За тэгээд яасан? А тэгсэн чинь нэг нөхөр орж ирээд санал тавьсан баггүй юу? Ямар санал тавьсан? Чи юу хийж байгаа чи яах гэж? Яах гэж үнэ төдөөд байгаа чи? Яах гэдэг юм бэ? Өө, юу? А чи яаж байгаа? Та яаж байгаа? Өө! Та яаж байна? А? Бууд болсон. За, тэр хэрэгсэ галда. Тэр сагс авахар үзлээ. За, хойлоо. Чок. Та хоёр папарацци гэж юу те? Үгүй. Үгүй. Ингэ чийхгүй. Надаас мөнгө ихгүй. Өнөөдөр ястал өнөөдөр чинь мэд өө. Миний чинь хийж байгаа юм төгсгий. Залуу минь. Чамд зөмгий. Зургийн аппарат чад. Очи. Нашрагдиш. Яг тийм эвгүй мамэт энэ. Мэд өө. Хийх шаргал толт хийж. Гүг мөхөй нарсан шиг. Ингээд яг үнсэлж байгаа юм шиг ийм их зургийг хаг үнсэлтэй. Ач. Ач. Хөөс. Мага на барай гавтаа наах нь. Гой толцоо барай гавтаа. Яаж юм аа? Яаж юм бэ? Чи мэдэхгүй юм шиг. Яанц. За, одоо өнгөссөн. Бүх юм өнгөссөн заяа. Сос. Мага цай. Сондер гарна.
Би мэдээллийг маргааш шуудхаас уулзсаар үгүй. Аваа хөгтөд үзэн. Аваа нүцлэх харлаа. Гэж хэм бэ? Биш энэ. Юу? Би чамаса хайрч дүчин чиний гэдэг. Унлаа. Энд хэрэглээ. Хөгтөд таарлаа. Эцэг. Бид танилцлаа. Хөгтөд хаа татгалцлаа. Явлаа. Яруу. Хөгтөд ирлээ. Таны ач дээр очлоо. Ачаасаа халаа ицсэн. Ойлсоо бүгд ирээлтлээ. Би таны хүн заяа. Амгаараа ич. Миний өмдөрл сөнгөө ждээ. Ярилта чи ярилцээ л та тохирол та. Хашаа зүгээр ингээд очир явлаа бүгдээр ойлгоцгий та. Бидний зургаа устгах чи миний хөөж. За үнэ хараа. Одоо асуулт нэг ойлгомж тус. Уулаа чиггүй ойлгоо чиггүй. Энэ бол та бидний чсэн гэж уулаа өчнөө маргалдаг үстэн. Тэгээс цэцтэй хөдлөв. Юус шууд шудаа ярилцээ ирэх биш. За. Шууд. Хан чамгүй бидний чиг хэлмэл байна. За. Шудаа төрчихсэн юу? Ингээ. Хараа. Юу яач гэж? Яг та ингэ хэлдэг. Бид нар таны энэ асуудлыг хэнд ч ярихгүй. Та бид нар таримог төлчдөг болно шүү. Хэд нөрөх? Хэд нөрөх? Сургалтын төлбөр. 350,000 гэж шууд очив. Гурван зэндэв. Тэрийг юу яанаас л гэвээ. Юу л одоо тэгэл яах вэ юм бэ? Таны хувь тавилын тэрийг оргоороо эргэл үтний улаа болол байгаас өөр яах вэ? Тэр чинь багт л байдаг мөнгө гэдэг. Мачиг 3-4 сарын залгийн мөнгө гэдэг. Энэ нь амьсгал гэж болоод тань. Яг байтуга. Амьд тас суулсад энэ юм хямдхан төлөх тань ухаан байхгүй бодоцсай бод. Энэ аа гадаад тийг гадаад тийг. Намайг ингэж хоолгүй зовооч хав аваад явчих. Үчи чи яач вэ? Чи яваа. Ээж аавд минь намайг сурч боловсрч байгаад үгсэн гэж хэлээрээ. Битгий өлсөд цангаж өгсөн гэж хэлээрээ. Эцсийн цахаас миний хайрцгийг бичээнээр хийгэр. Бийг минь хадгаар биш пүнтүүзээр ороогоор. Толгоо дор минь атар далах дэвлүүлж нутгийн минь зүг биш. Сургуулийн гуанзны зүг рүү эргүүлээрэ. Шороогоор биш үдцмээр булаарэ. Чулуу нэм минь оронд ястаг тавиад үдцмээр баяр магнаа. 1985 оноос 2007 он гэж бичээрээ. Магна! Магна! Найц минь үшишигээ явчлаа гэж юу? Чаус! Би чамаг тэр хиймээ ангийн оюутуудын хоолыг битгий хулгаалаа гэж хэлээ мэдтээ. Тэд нар чинь хоолноо янз бүрийн бодисны имждэг юм штэ, Магна! Биш найц минь. Би чинь амьдралынхаа хүсэл зорилт хүрэхгүйгээр явчлаа гэж юу? Чиний туулийн хүсэл чинь пицца идэх байсан шүү дээ. Найз минь ээ. Пицца. Чи юу вэ? Йоо, та та хоолгож яах вэ? Яасан? Хит өнөг хоолгүй. Йоо, та уусаар идэх нэрэ. Толгой ингэ унчих гээд байна. Энэ зургийг мөргө хараад тэгээд сэтгэл сэргэхгүй нөө. Хоол юм чи яаж идэх сэргэд юм бэ? Нэр яг хүсэж Та бас на хоол идэх байл. Юу? Ингээ гомо. Хапа! Сайн уу? Барай юу? Хэм бай тань та. Барай хэштэй. Алуу гацхан бачи цаг махтай ирж ийл та. За юу байна ой? За сайн уу? Тань чинь ууш. Удаа бид бачаад байгаа юм шиг тачи ууш. За суу байна уу? Манаас тань чи. За сайн жах юу та надад хийж. За танаа хуучтай байна. Манаах вэ? Тий. Хуучтай. Өөр юу вэ? Танаа бүгд нэр аав идэж ажил хийж байгаа юм. Хуучтай байгаа юм. Хуучтай.
чи хуучин сургууль дээр сурч байгаа шүү дээ. Өөр гад чи юу? Энэ сар тагтахгүй болчих чи. Өөр шинэ сар яваа. Яг л та. За. Би яг төсгөл одоо ингэ нэг шалтгаан болдаа гэдэг хуучин хуучин даа гэж хуучин тавцаж байгаа. Өөр юм лээ. Аа чи юу гэдэг таагүй гэдэг гац чам. Тийм лээ. Тэгээ хуучин ихтэй байгаа шүү дээ. Аа хууч даа. Өөр юм аа гэдэг. За. Ууч ча таньжгаараа. Хичнээн ч омч уусан ч бас нэг ингэж мэддэх устай явна тийм. За, за баяртай. Юу вэ за? За тийм дараа мэдээг зөрөөтэй байгаад мата хурамч нь уухай байж байгаа шүү. За. За яа, чадав уу? Яг мяа алтай газар байна тий. Оо, саяхан үсээ явчихсан мэдхгүй бас. За яг уу? Ахад юм дээр нөө. Байгаа мó. Яс. Үстэй яваа. Үстэй, үстэй. Хош байнана. Над хаа гэдэг таних чи. Хамаа алстай чи мэдчихэж өвш. Оо, уучлаарай бид нэр жоо ажилтай байна л да тэр яриад. Бид солиараад чи над хонгоолох. Одохо, одохо. Ям соёлгүй юм байна та. Чи сумш хач чи яси ту багерэг чи чи яси ч туй чи орч хаага цай цайч болохгүй чи мөнгө өг чи чаа мөнгө өг чи мөнгө өг та юу суртэ юм бэ чи суртэ аль вэ чи ахрын төвчөн дээр явж байгаа би танд хилээ үзтээ чи болоод өг тэр ах чи айл нодин жил 22-ын төвчөн дээр ирсэн заа ёо тэр машин нэмтэрчээ тэнд байгаад байгаа чи оо тэгдэг бүр бутлан чи тэнд чи өдрөөд энэ ба өгөлдө чи яси гүлис өгөштэй өгөлдө чи яси ч туй багерэг юм бэ чи Чоч дүүний гоо ярилц. Чи солиороо чи юу юм чи? Би юу зүгээр бас тусч дэмждэг хүн л байна л да. Туслаж дэмждэг ээ. За энэ ингэсэн. Яс яс яс. Энэ ингэсэн. Би төүцний хүн. Би дүүд ба хоёр төс ажилладаг. За. Нэг төс нь эхний гүлээс шаараас удаа шатцсан. Энэ ингэсэн баггүй. Жилийн дотор заа юу? 365 оны 365 талхаа 365 бэлэг гом аваад идсэн байгаа юм шиг. Ста бали өгөөч чи мөнгөө. Дээрээс нь заа 365 удаа гар утсруу яаж саруулхгүй яриад яг чи гэрлүү яриач хүрээ чи. Яаж чи? Яг өрөвдөхгүй юм би. Би чи бүтэнс бүтэн чи үрэсэн. Хотод. Ээ чи тойроо хайгаад ирсэн. Тэр яг сүмгэд гаргачихсан таны утсаар би энэ хэрэг хүн та үнээр гээд энэ зургийг үзэлдэ чиний миний чиг дүү чиний миний хааны хүн болсон юм дүү ядчих гоола ямар ч ажил хийх гэдэг юу юу чи гадагийн зург байж тээ хош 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 Энд гадаг дүр ин ингэдэг байхгүй юм болооч чи яас ичдгүү мэ чи өгөөд чи мөнгөө ади өгөө өгөө энэ мөнгөөр байна энэ чад гарна уу юу хүндээ дах шаардлага байхгүй заа энэ бүгд айхтар чих мөнгө биш үү тиймээ зүгээр сайхан ярилцсан юм чи зарчмын үднээс ярилцсан энэ чинь тооцоо моцыг нарийн гараар асуу яриад ах юм байхгүй яриад ах байхгүй тэр мөнгө аваад ирэх надаас асуух нь юу юм чи асуудаг хүнээс хаа чадамжлал нь гээсээ чи хөөх чи хоорсоо ямар гэж зүтгэх юм чи үгүй нүдээ хараа янцаг За донгосоод яг биш. Хөө бичтээ бурхны мэлми вирус ийм үтө харж байгаа юм бэ? За баалахгүй тий уруулыг хараач чи юу уур жалаваа гэх уруул байна чи. Цайхан инээмсэглэ зантан сагаан шүдэ гаргаад ичнэ. Тий ийм ус нүд чүссэн ястад их цогцлон бүрдэн гэж яах вэ? Бала юм яриад ах юм ба. Тэр таны насан дээрээс л таныг авалсгачна. Хүшээ бала юм би. Үчмээр юм за. Цалуух тийм таны хэрүүлдэг юм. Ойлгомжтой. Биш гэдэг нэг аваад сууж байна. Гэтэл би зөвхөн байгаад. Түгтээ ойлаа билээ болоо эдээ сайхан сууж байхгүй. Чи үгээр ам чи мөнгө өгөөч чи. Орцсон байж тээ. Орцсон байж тээ. Энэ ингэдэж штэ. Айгу балиар штэ чи. Хүүхдэ чи мөнгө. Хүүхдэ хүүхдэ тэгээ яах чи оюутан уу? Оюутан. Тавиач. Тэгвэл өсч байгаа. Тэр цаг хийсэн цагаан цагаат. Өхөл бүрлүүдтэй. Хүн болгоноос хоол ий. Өрөвдөлтөд царайслан гоо хүмүүс хинч тоохгүй бол алгасаа. Алгасаа. Тэр болгонд өсч болгонд ихэн сэтгэл өнгөрч байгаа. Энэ хань. Иймэрхүү царайтай сууж ингэ та боддоо. Бид нэг ааш муу таагаар гэдэг нь зодно. Зодгоч яг нэг өвдөх болгондоо тэр ээ чиг юм бод. Бид хин
тэр өсрөө хараагүй ч гэсэн мэдхгүй ч гэсэн сэтгэл дотроо тэрний үсгийг мэдэрч байгаа. Мэдэрч байгаа. Их үсгийн холбоо гэдэг энэ ертөнцийн хамгийн нандин харьцаа буюу. Өрхөнд нарчч. Сайн байна уу? Өөрөө чи сайн байна. Мөнгө төлөч. Атуу чиний аавийн хүү. Би атуу чи юм биш ээ. Кандидат хүн байна мэдв. Амен. Анчин гөрөө чи. Би анчин хүн биш. Улганы хамраас тус гаргаж үзээгүй мэдв. Миний аав дуу. Солого хоолойтой. Мөнгө төлөч. Чи нөгөө 22-ийн төвчин дээр мөнгө илж байгаа. Тэгээд би тийе удлаа яриа. Чи 22-оос өөр юм олж хэлээч. 23-ын төвчин. Юу 23-ын төвчин? Юу яриад байгаа чи? Юу нэг асуудлын бүхэмдээ давхар зарчмын үүдээс сайхан ярилц. Чи дуугаа бай. Чи одоо мөнгө төлөхгүй хадны хүн аруулаа да. Гар чи. Гараач. Би энэ ахмийн мод гарч ирсэн болов шүү дээ. Би мод өгөөч. Ачаа аваа тайвэ. Ачаа. Багшаа. Мовань гэж хэнээ сонсов чи? Яг гэдэг нь сургалтын төлбөрөө хизээ төлж гүцээд юм бэ? 22-ийн төвчөнд дээр хөө! Наадхаа бүтэн жил ярьж байна. Өөрөөр голдохгүй юм аа? 23-ийн тэм төвчөө байхгүй! Хм. Харин ч Монголын ирээдүй. Харин ч Сэхэдний төлөөлөл. Хайнч ирээдүйн боловсон хүчин та нарын насан дээр намайг яаж явсан гэж бодож байна? Яаж явсан? Гэр! Сургууль! Гэр! Сургууль! Гэр! Сургууль! Тэгээ болоо! Малгай цадах! Тэгэл та нар яаж юм? Эцэгхийнхээ хүсэн мөнгөөр шоудаад! Тэгээ дараа юу ягаад? Малгай цадах! Тэгээ дараа юу ягаад? Тэгээ доох тараагаад! Би доктор юм уу? Тэгээ би доктор уу? Оо! Хм. Аячтай. Аячтай та нар. Аля! Та юу ярьжсэн? Чиний сургалтын төлбөрийг даа нэ. Би та нарын сургалтын төлбөрийг дагаад тэгээ чи да юу вэ? Юу ч. Юу ярьжсэн бэ түрүү? А тийм. Та нар ийм байж байгаа.
Шууд хийчих хэрэгтэй. Юу юу юм гэж болж байгаа юм? Ичи. Ямар хөцөн юм бэ? Чи өөрийг яах гэж ирсэн? Жон цайтах уу? Би ирж чадах дэ шүү. Тооцоо хийчих гэдэг. Төлбөрөө хийчихэлт. Нуулаач. Нуулаач гэдэг нь. Яа болооч. Төлбөрөө хийчихэлт. Яа болооч. Хашидгийн хондгон байх. Хэрвээ мод байсан боо. Хазон нормунсэн байх. Далч. Далч. Хэрвээ чи ла байсан боо. Болоч тэн. Чон сон дин ди вэнэ Бадиш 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 сургууль гэр гэсэн чи одоо бол сургууль буудал гэр сургууль буудал шавь аваад гэр гэж сургууль байна. Аа гэр цаа. Гэхдээ өмдчих юм уу? Ямар ясаа туу. Яаж юм бэ? Ямар их чэд. Гэхдээ таа чи. Гоо гараач. Аа. Хамаа